таван толгойд тогтоосон онцгой дэгдлэмийг сунгах тухай улсын хурлын тогтоолын төслийг бүрэн дүүрэн дэмжиж байна. Эхлээд бол бид нар бэт буюу бүрэн эрхт төлөөлөгч одоо томилж яхад бол бас шүүмжилтэй хандаж ирсэн хэр зэрэг оновчтой одоо шийдэл юм бэ гэж бас яриа хөрөө нэлээд гарч ирсэн. Тэгээ өнөөдрийн одоо хөрсөн үр дүн харахад бол Ганбат дарахтай энд томилгдсан багийнхан бол одоо хэрхэн сайжилсан нь тодорхой байна л да. Сайн шадарсаа дамар сайхан манай бүх бүгдээр ингээд тоо баримтаар хэллээ. За компанидх санхүүгийн нөхцөл сайжирсан байна. За нүүрсний олборлолт тээвэрлэлтийн өртөг буурсан байна. Монгол улс руу орж ирэх валютын урсгал нэмэгдсэн байна гэд үнэхээр одоо син дэвшилтэй талууд байна. Тэгээ мэдээч хэрэг энэ дэвшилтэй талуудыг цааш нь улам баттгах, тогтворжуулах шаардлага бий л дээ. Тийм учраас бол одоо энэ дэглэмийг хугацааг сунгах шаарлагтай гэдэг ийм үндэслээр орж ирсэн гэж би ойлгож байгаа учраас бол дэмжиж байна. За хоёрдугаар миний хэлэх гэж байгаа зүйл бол манай Эрдэнэс тавталгаа офцод компанийн маань одоо манай сангийн яамны төрийн нарийн бичгийн дарга Ганбатар ахлуулсан бүрэн эрхт төлөөлөгчийн багийнхын маань зөвхөн одоо энэ компанитай холбоотой нүүрстэй холбоотой үйл ажиллагаа биш. За Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэр бум мод үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд анхны одоо 180 сая мод тарих тээзүү батлуулсан байгууллага болж байна. Өнөөдрийн энэ цагаараагийн өөрчлөлт тэмээн цөлжил салхиг шуур энэ бүхэн бол ер нь энэ мод тарих нь ямар тулгымцсан асуудал вэ гэдгийг бидэнд бэлгэнэ харуулж байгаа юм. Тийм учраас бол би бол та бүхэнд энэ чиглэлийн ажлыг бас давхар хийгээд явж байгаад бол талархаж байна. Тэр дундаа энэ ажлыг бас хүн сүдэй аж ахуйн сайдаар 8 жил ажилласан бас төрийн ажлын туршлагатай савлаа сайд маань амжилттай удирдаад ингээд явж байгаад бол би та бүхэндээ ер нь энэ бүх үйл ажиллагаанд чинь талархаад илэрхийлэхийг хүсэж байна. За асуултанд оръё. За хамгийн гол нь бас та бүхнийг томилсон энэ асуудал бол компанид үүссэн сөрөг үр дагаврыг арилгах гэж чиглэсэн гэж. Ямар ямар сөрөг үр дагаврууд ер нь энэ компанидэр голлон байсан бэ? Эдгээрийг одоо зас залруулахад тулгамдж байгаа асуудал юу байна? Улсын хурлын гишүүд бид юу анхаарах вэ? Ямар асуудлыг та бүхэндээ шийдвэрлэж өгөх вэ? Энэ тал дээр нэг тодорхой хариулт өгөөч. За түүнээс гадна хугацааг ямар хугацаагаар сунгаж байж та бүхний эхлүүлсэн энэ ажил үр дүнтэй тогтвортой цаашид хэвийн үйл ажиллагааг хангасан ийм нөхцөл байдал үүсэхвэ. Энийг та бүхэн хэрхэн үнэлж байгаа вэ гэдэг асуудлыг та бүхнээсээ тодруулаад тэгээд нэмж асуултаа тавья. Баярлалаа. За, сарын гүшүүний асуултанд хариулъя. Хин Ганбатар хэллээ. За. Ажлын хэсгийн 80 дугаар микрофоныг өгье. За засгийн газраас Эрдэнэс тавталгаа компани дээр онцгой дэглэм тогтоох үе асуудал бол санхүүгийн хувьд бол нийтдээ нэг өөрчлөлт орсон орлого нэртэй дараа нь дүрстэлэн нөхцөлтэй 582 сая долларыг өөрчлөлт олцсон. Өөрчлөлт автсан. За энэ өөрөөр үр төлбөр үүсгэсэн. Хоёр дунд 450 сая ам долларын урт хугацаад бондын үр төлбөр өсө 2022 оны төсвөө 1.7 их найдын мөнгө өрөнгөө бол дутагдалтайгаар баталсан. За гэрээ долбоорлогчтой бол 123 тэрбум төгрөгийн үр өсөгдсөн. За асуудлууд бол амаргүй байсан. За нөгөө талдаа бид энэ асуудлууд дээр бас нэг ноцтой хэд хэдэн юм байсан. За сонголт шалгуулалтыг бол зарлахгүйгээр нууцын хэлбэрт оруулад шууд гэрээ байгуулдаг ийм асуудал бол нэлээд газар авцсан ийм байдалтайгаар байсан. Сонголт шалгуулалтанд орсон гэсэн гэрээ байгуулахгүйгээр компаниудын тэр гэрээг байгуулахгүйгээр дараагийн үндсэн компаниудтайгаа гэрээг нь хадгалж үлдэх ийм бол алдаа дутагдалтай юмнууд бол байсан. Энэ асуудлыг бүгдийг нь илтгэж болгож байгаа. Ер нь нөгөө талдаа Эрдэнэс тавталгаа компани дээр бид ямар нэгэн байдлаар нууц гэдэг асуудал байхгүй. Бүх асуудлыг илтгэж болгож байгаа. За ялангуяа гэрээт ажлууд болон сонголт шалгуулалттай ажлуудыг бүгдийг нь илтгэж нээлттэй тендерийн зарчмаар бол ингэж явж байгаа. Тэгэхээр яг мэдээж энэ дөр хугацаа орж байгаа. Хамгийн гол асуудал бол энэ биржээр нүрсээ ил тод арилжаалах гэдэг энэ асуудал. Өмнө нь бол борлуулалт нь бол далд хэлбэртэй байсан энэ нүрс тойрсон асуудлууд гэдэг энэ асуудал үүссэн байсан. Тэгэхээр бид 7 сарын 1-ээс биржийн хувьд үйлчлээ тэгтэн энэ дээр бид нүрсээ энэ оны хувьд бол бид 30% биржээр арилжаалах юм зорилт тавьж байгаа. Тэгэхээр дараа жилүүд эхлээд ер нь бүх борлуулж байгаа нүрсүүдэ биржээр арилжаанд оролцох. Энийг бол бид яралтай хэвшүүлэх юм бол шаардлага байна. Мэдээж 10 энэ компани 2011 онд анхныхаа экспортыг хийсэн 12-3 жилийн түүхтэй компани дандаа ам нөхцөлтэйгээр нүрсээ зарж ирсэн. Мэдээж одоо ингээд хил нөхцөл рүү биржээр ил тод ингээд арилцаад манай
гол худалдаа авах үүднээс хятад тус худалдаа авах нь бас энэ дээр тасн зохцох асуудлууд байна. Энэ дээр ойлголцох асуудлууд байна. Ямар нэгэн саад бэрхшээлүүд байна. Ялангуяа бид нар хил нөхцөө нүүрс арилжаатай холбоотой бид тээврээр өөрсдөө ганц мод бавтар хүргэж өгч байгаа. Энэтэй холбогдуулан үүднээс хятад тус худалдаа авах тал нь ам нөхцөөр л өөрсдөө тээврээ хариуцдаг байсан учраас тэр компаниудын бас асуудал давхар хөндөгдөж байгаа. Тэгэхээр бид энэ асуудал дээр хатуу байр суурьтай байцаад энэ биржээ арилж байгаа хэвшүүлэх нь хамгийн чухал болчиход байна. За биржээ бид нүрсээ зараад хэвшчих юм бол нүрс тойрсон далд үл ойлголцтой асуудал бүгд ил тод нээлттэй болно. Худалдаа авах нь бол ил болоод ингээд ирчих нөгөө талдаа бид Монгол улсад бол бас энэ хил нөхцөө зарсантай холбоотой нэмэлт орлого олох ийм шаардлага. За хоёр дахь нь бид одоо яг энэ компани дээр 12-3 жилийн хугацаанд дандаа сорчилж ир зарсан нүрсээ дандаа сайн чанарын нүрсээ зарж ирсэн. За бид энэ үнийг сорчлохгүйгээр бүх гаргаж байгаа бүтээгдэхүүнээ арилжаа гэдэг ийм бодлого тавьж байгаа. Энэтэй холбогдуулан нүрс угаах байжуулах үйлдвэрийг бид яралтай ашиглалтанд оруулах ийм бол бодит бол шаардлага байна. Энэтэй холбогдуулан ногдлын ашиг асуудлаас уйлдж байна. Бид энэ угаах үйлдвэрийг ашиглалтанд оруулахад бол хөрөнгө мөнгөний хувьд бол бас шаардлага үүсэж байгаа. Тэгэхээр хугацаанд нэг оруулах нь жилд бид ядаж нэг 10 сая тонн нүрсээ угаагаад байжуулаад зарах юм бол одоо зарж байгаа үн дээрээсээ бид 60-80 ам долларын орлого 1 тонноос олох ийм боломжууд бол бүрдэж байна. Гэхдээ нэг яаралтай бид дахин хэлээд байгаа нь биржийн асуудлыг л бид маш яаралтай хэвшүүлэх. Тэгэад нөгөө талдаа бид бас хил нөхцлөөр хөргөж өгч байгаа тээврийн асуудлаа бас хэвшүүлэх бол ийм хоёр асуудал дээр онцгой анхаарч ажиллах заашгүй шаардлага үүсэж байгаа. За, одонгийн цогцгүй гүшүүн асуултаа асууя.